Сэлэнгийн хөвөнд эмээтэйгээ өссөн ч сэлхийн сураагүй орилохын сурсан гэгддэг Балжаах минь. Бага насандаа бусдын адилаар үе тэнгийн нөхөдтэйгөө шорон талбайд бужигнаж, өвдөг тохой хоёроо шалбалан хөлбөмбөг тоглож явжээ. Яг тухайн үед хөлбөмбөг тоглож явахдаа сургуулийнхаа хүүхдүүдийг зохион байгуулж, хэд хэдэн баг болгон тоглуулдаг чамгүй менежер явсан гин. Улмаар дунд сургуулаа төгсөөд Орос хэлний багшийн дээд сургуульд орч, Эрдэм ном гэхээсээ илүүтэйгээр Ирээн бөмбөгний сонин сайхныг Оросын сонин хэвлэлүүдээс уншиж, Орос хэлний мэдлэгээ зузаатгаад авсан удаатай. Сургууль төгснөөхөн дараагаар 10 гаруй жил ардын багш хэмээгдэж явахдаа олон шавнартаа Орос хэл заахаасаа илүүтэйгээр хөлбөмбөгөө ярьж өгдөг байсан гэвэл буруудахгүй болов уу. Ингээд 2006 онд хөлбөмбөгийн бурхан тэнгэр эвэлийг хайрлаж, түүнийг тайлбарлагч болгосноор өнөөгийн бидний мэдих сөн кодод балжин тодорч ирсэн түүхтэй. Энэ хүний хөлбөмбөг сонирхдаг гэхээс нь илүүтэйгээр багш хүн ухраас хинтэй ч илэн далангүй харьцдаг, хэний ч сэтгэл санаа байгаа байдлыг ойлгодог. Энэ хүнтэй ямар сэдвээр ярилцах вэ гэдгийг сайн мэдэрдэг учраас өөрийн найз нөхөд хүндэлж явдаг хүмүүсээ балжин юмтай өдөр нэвтрүүлэхдээ урьж оролцуулан элен далангуй ярилцаж үзэгч түмэндээ хүргэхэр болсон юм. Сайн байцгаана гэх юм уу үзэгчдээ. Зэн гэд өнөөдөр балжин юмтай өдөр болсон байна. Балжин юмтай өдөр нэвтрүүлгийн нэгэн зоч ирж гисэн байж байгаа. Зочноо танилцуулахын өмнө би бас та бүхэндээ бас нэг шин сонин мэдээлэл өгье гэж бодсон. Энэ юу вэ гэх юм бол бидний мэддэг телевизээр үздэг бүхийг дунд нь ерөөсөө хоёр хуваадаг юм байна л та. Нэг нь үндэсний бүх гэж хуваадаг юм байна, нөгөөх нь бөмбөрцгийн бүх гэж хуваадаг юм байна. За ингээд өнөөдөр манай өнөөдрийн зочноор бөмбөрцгийн бүх тайлбарлагч шижрээ байна ирсэн байна. За сайн уу? Ажил дээр сайхан уу? Аха, үлчөө сайхан уу? Оо сайхан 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 уу гэрч. Ни одоо танилтайгаа өнөөдөр суулцаж байгаа даа эртээ байна. Тэгээ ахыхаа урилгыг хүлээж авсан. Одоо танд яаж үгүй шилхүү. Та тэр тус ярил бас олон сайхан дурсамж, түүхүүд байдаг. Тэгээ нэг нь одоо хамт олон нас цуг хоёлаа гараага эхэлчихсэн ийм сайхан. Таныг сая эрхэм мөндөд үзэгчтэй гэл ингээ эхлэхэрч их тийм дотн нь яагаад тэр одоо 2008, 9, 10, 11, 12 онуудад цуг эффект орж исэн тий цуг хөтлөлтөн дээр ингээл гарч исэн. Цог мэдээж исэн тэр одоо дурсамжид өөр ихгүй сэтэрч инсэн ингээд яг тийм дотн байла. Нэрээ юу вэ гээд. За шижрийн минь одоо цагаан сард өгч байна. За эдээ өврөөрөө. За энэ бол одоо нөгөө манай бамбууш компани одоо хэвэн боов шүү дээ. Эдээ засахад өнгөтэй идэхэд амттай гэсэн одоо сайхан урайтай. Царайлаг юм байна. Царайлаг юусоо. Бамбуши хэвэн боовоор бол одоо ерөөсөө энэ жил бол одоо цагаан сарын ширхэг бол одоо чимэн мэдээж бол одоо айл өхнөлтөө тэгж таарах бах. За хоёулаа ингээд халуун ярэндээ бол одоо орцгоё. За 2006 оны залуучуудын дэлхийн аврагшлуулах тэмцээнээс эхлээд гэж би ойлгоод энэ чамайг. Зүгээр тэмцээний нэрийг би дотоо хэлж магадгүй. Ер нь тэгэл шууд тайлбарлаа гэх чинь тухайн тайлбарын хувьд бол баг онч цутун гот 2000 онжууд тайлбарын хувьд бол тийм насны хувьд бол зөрөөтэй. За хоёулаа ер нь тэгэд баг наснаас амдрал ер нь ярэгээ эхэлсэн дээр баха энэ бөмбөрцгийн бүх энэ шудаа чөлөөт эднэрийг бол одоо ер нь өөрөө ингэж одоо арьсаараа мэдрэн гэж чинь ярьдаг та. Ер нь тэгэхээр одоо арьсаараа мэдрэсэн байх үндэслэл чамд ер нь байна уу? Энийг ер нь үзэгчдэд ярьж өгөх сонирн байх болов баг насандаа. Тэгвэл та хоёр сая хэллээ тийм 2006 онд бүхэргүнд болсон оюутны дэлхийн аврагшлуулах тэмцээн чүлэг тийм тэр тэмцээнийг оюутан багта 20 наснаас анх тайлбарлаж гараагаа эхлүүлсэн байна тийм та хоёр яг насны хувьд зөрүүтэй ч гэсэн үндсэндээ л нэг үйл гэж баг одоо энэ идэрээ яллалт батсая та би гэдэг бид нар бол яг л үндсэндээ нэг үйл ер нь цуг тайлбарлагчийн гараагаар эхэлсэн л улс судал болж таарч ин л да одоо ингээл ер нь бодож яах ан 10 хэдэн жил ер нь Монголын спортын сэтгүүл зүг энэ тайлбарыг нуруундаа үрч яваа ийм усуд гэж ойлгодог бус хүмүүс ч бас тэгж хэлдэм байлээ бид нарыг. Хороолын үхэд би унган 3 4 4 хороолын үхэд тийм тэгээд таны нутгийн одоо Сэлэнг аймгаас төрсэн
Олимпийн цаг ганц медальтан, гавья тамирчин Олимпийн хөрөлт медальт дуурсрынгийн оюун болт гэдэг хүний шав болж 1997 онд энэ урт цагааны оршоол нэгэмлэгт. Талигач багш маань 90 онд зодог тайлаад хамгийн сүүлд улсын аруд 12 тоо төрүүлээд төрс нутгаруугаа Сэлэнг рүү явж Сэлэнг аймгийн 1-р 10 жил гэдэг баха. Аймгийн төвийн 1-р 10 жилд Бентерийн багшаар дажуугаар нь чөлөөтийн клуб байгуулж анхны одоо энэ шавнар нь бол одоо энэ Сэлэнг аймгийн зас дараа хориглох. За одоо сэлж болчихсон байгаа Цэрэнтлан Баяр Сайхан Буянжвийн Батсрок одоо Америкт байгаа дуурсрынгийн тавдарч гэдэг юм энэ олон хүмүүсийн мастерууд. Энэ дээдвийн ахтар маань багшийн анхны шавнар. Тэгээ багш энэ нэр бүхий нэг цөөхөн ирээдүйд юу нэг сайн тамирчин болно гэсэн хэд хүүхдүүдэд дагуулж ирээд 97 онд ирэхгүй юу? Хотод ирээд хангай клуб байгуулад анх багшийн шав болж. Нэг 4-5 жил багш маань 2001 онд үүд болсон. Нүүд олон болтлон тэгээ багштайгаа цуг хайч одоо Волнай борба англиар бол фристайл рестлинг гэж олимпийн бүхий төрөл мэрэгжлийн спорт энэ бол их спорт гэдэг бол ахтар дарий байдаг. Энэ одоо төрлөөр одоо бас л хүүхдийн гигэн сайхан хүсэлмөрөөдлөөр олимпийн дэлхийн аварга болно гэсэн хүсэлмөрөөдөлтөө энэ гараг ихлүүлэл. Тэгэл багш маань үуд болол босролтой анхаарал амжилт төгсөөл их сургуулаа төгсөөл спортын сэтгүүлч тайлбарлагчийн гараг ихлүүлэл. Тэгэл яг 6 удаа анх тэгж чөлөөтэй үед дэлхийн аварга тайлбарлах надад санал ирэл чи чадна гэл чи чадах юм байна гэл би ч тухай үедээ бас тэгэл гигэн сайхан нөгөө дэврэн анх жоохон хөвгт чинь те а би ер нь чадна өөртөө би ер нь тийм ихтэйтэй байсан анх хөвгтэн та өөрөө ч бас мэдэх байх гэхдээ таны хувьд гайх бус тайлбарлагч нар анхны эфирт орсон дурсамж энэ төр гэл ярддаг штэ их сандардаг барьдаг тэгддэг гэл одоо яадаг бол гэл жоохон өөртөө ихтэй мутач гэдэг юм уу айцтай те дотроо тэрийгээ яаж дарах гээд дотроо дарах гэж үз тарддаг гэл. Надад бол ерөнхийд бол 2006 онд бол тийм байгааг бодоос нь. Өвд нөгөө бүх тухаасаа багасаа хичээлцсэн учраас их ойр. Хаашаал харна яг жилүүд их харагдал таних хүмүүс харагдал. Өвөө нэг юу гэсэн миний унган төрөштэй. Бүр хизээ язааны айтай. Аваа залантай нэг л гэсэн бодолтой. Тэгжэл анх одоо 2006 онд альвэрлэгчэн гаргаа эхлүүлж гэсэн зүгтээ. Тэгээ 8 онд их сургуулаа төгсөөл шууд NTV телевиз дээр Бээжинг Олимпик 20 оны гэрээтэй. Олимп харт хартийнхаа дагуу хуулийнхаа дагуу 16 оноо үргэлжилдэг. Тэгэл NTV дээр олимп тайлбарлачаал. Тэгэл намар нь 10 сард нь 2008 оны 10 сар TV-с гэдэг телевизээ хаалгаар орсон доо. Намонд телевизт ороод 12 оны 12 сар хүртэл дуусталтай телевизт телевизтэй байсан 13 оны 1 сараас ETV телевиз рүү орсон. Одоо ингээд би ч өөрөө анзаараагүй байсан танд ч хүмүүс хэлсэн бах телевиз гэдэг телевизээс Балжины Батнасан Шижрот Оюн Баатар гэдэг дөрөв тайлбарлагч гарсан юм а гэж. Яг л үнэн л юм байл л дээ те. Тэрийг одоо хэм үгүйсэх үү? Яг энэ дөрөв тайлбарлагч бол телевиз телевизээс гарсан а гэж бас нэрээ би ч анзаараагүй ч явж. Эрэл үнэн л юм чинь тэр чинь тийм 8 9 10 11 12 5 жил шүү дээ 5 жил телевизт бол үнэхээр сайн ажилласан сайхан ажилласан олон тэмцээн оролтоо тэр үеэс эхлээл л жил болгоны чөлөөч удаагийн за сам краш гэж бусад бүхний төрлөө шалгаагүй шүү дээ улсын аврах шалгуулт тэмцээнүүд Монгол болж байгаа олон улсын тэмцээнүүд за гадаад болж байгаа олон улсын тэмцээнүүд гэл тайлбарлаж гисэн би чинь 2009 онд одоо 10 жил болсон ба шүү дээ 9 онд анхын жудогийн дэлхийн орон Холландын Нидерланд Роттердам хотод 2007 онд одоо энэ Ашваатрын Цагаан Баатар гэдэг хүн төрүүлж ийсэн. Тэгэхэд л одоо шууд мэдэн дундуур тасдаж орж ирсэн шүү дээ. Програм өвдөл тасдаж ороод Цагаан Баатар алтын төлөө гарч ирэхлээ гараад ирчлээ гэл Испаний Сугаур ууртатай барилдна гэл. Тэгэл анх одоо жудогийн дэлхийн аргыг тэгж сайдралсан. Тэр цаг мөчөөс жудогийн дэлхийн аргыг бол тасралтгүй. Одоо TV-с ETV Синик SPS гэсэн телевизүүдэд одоо 2000 оноос чөлөөт шалгаахгүй ер нь яг чөлөөтийн насан туршны дэлхийн аварга шалгуулт тэмцээний хөөр бол анх дайны хэрнэг болж байгаа 2000 онд басралтгүй л одоо тухай бит та бид нь шүү дээ нэг телевиз нэг Оросынхон нэг сувгаас бид нэг хөөргөж татаж аваад инженерүүдтэйг нийлээл арт түмэндээ үзүүлчих цаа арт түмний үсээд байгаа юм да энэ ч одоо Монголын нэг Олимпос медаль авдаг төрөл Монголын топ төрөл гэж яриад байт юм да нэг эрэлт хэрэгцээ байгаа юм чи нэг арт түмэндээ бас нэг үзүүлчих та гэдэг. Тэгэл чөлөөчүүдийн дэлхийн аварга бол 2000 оноос тасралтгүй одоо үдийн хүртэл ер нь ташуу дамжуурс тайлбарлаж байна да. За чөлөөтийн дэлхийн аваргууд бол Нодлонгийн Унгарын Бодапешт улсын 18 оны дэлхийн аварга бол
телевизээр нэг гарах албан ёсоор гарахгүй нэг үнж үнжчлөө. Тэрнээс бол Иесус одоо 17 он хүртэл бол тасралтгүй. Жилт нэг хараг бол ТV-с, ETV телевизэд. Тэр үнжсэн байхад нь чи бас лайв хийгээд тайлбарласан уугүй юу? Тийм, нодлон тэр түмэн билгийн төвчин тулах гэдэг хөө хүрлэн даал юм бол сангасан. Тэрний хүрл тэр хүүгийн хүрлийн барилдаа нэг тэн пэйж утсаараа тэрэн дээр бол нодлонгийн дэлхийн аргыг бол нэг тэгш нэг тайлбарлаж. Тэр хүч одоо шууд тайлбарсан тэр хүч бас өрсөлдөгч бай ялж хүрлэн даал авсан. Аа, абба хавцаа хавд ундаг намш гэсэн даа за. Абба сосаа, хижээ сосаа, хижээ сосаа дотоцсан. Оргилын түмэн билгийн төвшинд бол орилгоос яхад дэмжээсээ шалгараад дэлхийн наадамд хүрлэн даал авж байна. Багша хоёр бүмөр зэгт. Энд дүр нь яаж гарч ив ер нь энэ тайлбар тэр нь. Нөгөө яг л төрөний л хилдэг юм. Энэсо багтаачлаг тэр яваг ус мэл ингээд таны тайлбарлаж байхгүй л дээ. Ягаад гэхээр тэр чөлөөт тэр чи дэр дивжэнд нухлуулж баг саг бертэл авч альч спортын тамирчид бол бертэл авдгүй тамирчин гэж байхгүй шүү дээ. Би гараа 3 удаа хүүхд тах тоглож байсан. Тэр чинь ерөөсөө л спорт гэдэг чи өөрөө тэмцэл хатуу ширүүн ирчүүдийн ертөнц. Тэгжиж тэнд нухлагдчихээж хүлс цустаага холилдж гутгалдчихээж арьсмахраа мэдэрч л юм. За ингэж унахаар нэг ийм медиум мэдрэгддэгтэй хүндтэй. Нэг ийм юмд орчхор хүнд нэг ийм юм тамирч хүнд бас мэдрэгддэгтэй. Тийм мэдрэмжийг сурч. Одоо үе үеийн ер нь бол бас танд батнасаа хэлжсэн үгүй юу? Бүхний төрлүүдийг. За үндэстний үхэн өнөө, чөлөө чуд саамбан байна уу? Сумон өнөө хамаагүй. Бүхний төрлүүдийг бүхэл тайлбарлалт юм аа. Энэ үнэ. Одоо хуучин цагт бадамсрэж тарслан байна. Насаараа тайлбарласан. За шагдрын чанар гэж сам бүхэн анхны дэлхийн аваа Монгол улсын нэг чанга тамирчин юм байна. Тэр бол агуу тайлбарлагч. Би одоо ч хилдэг би бол чанаргүй юм жинд төрөхгүй. Яса ганц миний бодож мэдрэмжийн үед би яаж чанаргүй хэмжээнд би дөхөж очихгүй л гэдгээл би бодож л үди хурж ирсэн. Мэдрэмжийн үед барилдаан задлах, барьт задлах, нэг гişигдлийн алдаа ярих, барьцны алдаа ярих тэгж амар чинь нүг айсараа мэдэрдэг хүн бол чанаргүй байсан. Эрт явцсан л та. Тэнгүүч амд байхад нэг уулзчихсан. Тэгээд надтаа сайн намайг сайхан хүлээж аваад. Яг уу залуу уран бүтээл залуу хүн гэдэг бол эрт хайгуул хийж явах ёстой шүү дээ. Настаа өнөөс юм асууж яавал ингэдэй яадан. Тэгэл өшөө бас ярилцах юм их л ярилцах нь нэлээд байсан. Тэгэл тэр хүнийг яаж тэгж эрт явах нь гэж бодох уу? Тим агуу тайлбарлах гэж байна. А тэр хүн бүх хүн. За авганы Ганбатар гэдэг. Анализ Ганба гэж ярддаг. Тэр хүн усын ачуу. За одоо энэ цаг үедээ Батнасаахаа бол хатгын наацхан зүгээр сумд хоёр төрөлцөл хүн баг. Сумын зам л баг. Бид нэр чи бүгд арьс махара өөрсдөө тэнд хутгалдаж унж давж ингэж ялалт ялагдл ээлжилж тэр бүгдийг мэдэрчиж үдид энэ болж. Түнс бол жирийн хүн яг уу би зүгээр шүү одоо би бол нэг тийм юм шууд хэлчихдэг. Зүгээр яг уу одоо зарим үндэсний хөтөр бол огт барилдаж үзээгүй юм бас тайлбар хийж байна л та. Гэхдээ тэр тайлбар харахаар цаанаа л юм дутдаг. Болоогүй байна энэ. Энэ бол арьс махара мэтэрх ягаач байна. Би өөрөө тэгт мундагтай хэлж байгаа юм биш шүү. Яг өнөөдрийн мэдрэмж нэрээс л бий гэж байгаа. Мэдрэмж нэрээр л хэлж байгаа. А тэнгууд барилж ийсэн хүн өөрөө тайлбараа ихэр шаал өөрөгд. Тэгээ ерөөсөө одоо өнөө цагийн тайлбарлагч нь доктор ерөөсөө хамгийн шүүмжлүүлдэггүй хоёр тайлбарлагч нь Батнасан таир байхад шээ. Гүү тэгэхэр л таир бол ерөөсөө ямар ч хийгүү тайлбарлаж юм да ерөөсөө. Гүү тэгж яг намайг бас мэрсэр шүүмжилж исэн тохиолдол байдаг. Тэрийг чин шүүмжилж иж алдаа тоноотой үжиж юм чин цаашаа хөгж дэвшиж хурцлагдаж явна штэ. Тийм тэрэн дээр бол эрэг талаас нь үгийн сайхан зөв хүлээж аваад даагаад юу хүлээг дотроо тунгаагаад хид хэдэн өнцгөөс нь бодоод за юм байна. Энэ дээр бол цааштай ингэж явах юм байна шүү гэдэг ч юм уу. За 16-ны дэлгэц дондор бол яг ингэ дүүн өмсөх гингүүд нь толгой ургаж байгаа зүрж сүйлээд нуруугаа чангаж босчгээд хоошин шидээд дөрвөл савсан штэ. Тэр бол 2016-ны дэлхийн чөлөөтийн сургалт хэмжээний хамгийн шилдэг мэгтэйгийн нэгээр бол тодорж байсан. Үндэсний өхөөхөн талар бол одоо ерөнхийдөө ямархуу бодол санаатай явж байна. Би бол жоохон шүүмжлэлтэй ханддаг штэ. Тэгдэг харин. Хэд хэдэн нийтлэл биччихсэн, чөлөө чудагийн тайлбар өрч би хэлчихсэн. Их спортоор, олимпийн мэргэжлийн төрлөөр сайхан сайхан авьяастай материалтай залуучууд маань хичээлэхгүй байна, явахгүй байна. Дэлхийн 200 гаруй орн бол бүгд өөрсдөө үндэсний хөтөх. Үндэсний бүх бүхгүй орн гэж байхгүй.
Одоо манад үнснийг бол солонгос чирэм Японд одоо ч удаа сум ойрно шүү дээ. Хойн Оросд одоо татар бүх гэж байна, бүрээд бүх гэж байна, якут бүх гэж байна. Оросд бол дотроо бүр 10 хэдэн бүх сатар. Одоо дэлхийн хамгийн өндөр өгчтэй гэж байгаа дайн нөрөө шавцаар төрөл өөрсдийн үнсний бүх байна. Бүхний төрлүүдтэй эдгээр бол. А энэ 200 гаруй орн бүгд өөрсдийн үнсний бүхний төрлүүдтэйгээс хамгийн олон орн түгэн дэлгэрч хөөгдсөн гурван бүхний төрөл нь нөгөө миний яриад идэг Цэнгэлийн манлай Олимпиад хүн төрөлхтний одоо хамгийн том их тайм нэг найрамдлын бэлэг тэмдэг Олимпиад ордог байхгүй. Чөлөөд сонгомл чудаагүй. Хамгийн олон дөрмийн үед ч хамгийн бол сургуу болсон, хамгийн олон оронд нэвтэрч түгэн дэлгэрч хөөгдсөн учраас энэ гур бол үндсэндээ бүхний төрлүүдийн ноён өргөлөө гэж ойлгож байна. Тийм ч учраас олон улсын Олимпиад ороогч тэр том байгууллага одоо дэлхийн 60 70 гаруй спортын төрлөөс 28 төрлөнд Олимпиад орж штэ. Сакс үлэн бүг за бүхний энэ гурван төрөл бас нэг ингээл хөнгөн атлетик усан зэрэг гимнастикч дугуй мууч гэдэг юм үү те ингээд 28 төрөл энэ 28 төрлийг чинь шалгуурташ толсон юм болооч хідэн төвт өгцс хідэн төвийн хідэн ус төгц тэр 70 гаруй спортоос шигшгцэн 28 төрлөнд Олимпиад орж шүү дөрөв жил нэг болд тийм байхгүй тэгэд 28 төрлөөс гурван төрөл нь бүхний төрлөөд байхгүй энэ гурав одоогийн олон улсын олимпиар бол дөрв болгож нэмэх ямар ч юм баг сонирхолгүй юм байл л да ягаад тэр эн Орсын бүх самбоч Орсон шүү дээ самбоч Безруж шүү дээ Орсууд айл хууч нийгмийн үйлсэл самбыга Олимпиад оруулах гэж хөөцөлдөж ирсэн 30 40 жил чадаагүй байж байгаа. Одоо л нэг тэгтээ сая нэг 20 онд бол самбо Олимпиад орохгүй л дээ 20 оны Олимпиад дараа жил нэг бас нэг 2 3 4 жил харыг гисэн бэл олонсын Олимпиад самбыг фиас буюу олонсын албан самбын албан ямар шиг үйл ажиллагаатай явна. Сомог одоо хар жишээ Японууд айхтруулс шүү дээ. Гэтэ чудаа нь бол бөмбөрцөх юм баггүй юу? Сомо ол яах вэ? Тэгээд энэ тэнгүүд сомо нь бол бас л орон ил гэж үүссэн. Тэгээд тодорхой хэд нэр бүхий шалтгаанууд бол бас одоо л Олимпиадд орч чадахгүй нэ оруулах ч юм. Тэр бол болохгүй асуудал. Манай үндэсний хөх бол яах вэ? Тэгээд дөрмийн үед алдаа тань. Барилдааны дөрмийн үед тамирчтай бүхчүүдийн эрүүл мэндийн талаас барилдааны дөрмөнд жин нэмхий шаарддаг болсон. Нарсын сүгний хэлцгэрт гэдэг чинь. Тухайн аль ч спортын төрөлд тухайн тамирчин бол дөрмөндөө тарвж тоглолтдог тулддаг барилддаг үстэй. Тэгэ дээ. Тамирчин дөрмөө маш сайн мэдж байгаа ш. Тэгэхээр энэ тамирчдын бас нэг талаараа буруу биш юм залууч. Дөрмөндөө тарвж чинь нэмээд энэ хит их таргалтай болсон. Таргалтаас үүдэж янз бүрийн өвчнүүд гарч ирнэ. За тэгээд 2003 он батлагдаад цөөдөндлэг 2007 онд засвар орсон баринадмын тухай хууль гэж байдаг. Энэ хууль маш их цорхот бол. Энийг би хэлэлдэг. Уулын дэрэний их хуралд нь нэр бүхий нэг авраг улсууд бас байгаа ш. Үндэсний үхэн авраг цолтой улсуучны улсын хурал байна ш. Баана. Мэдхийн дээр бол мэдчих хэвээр. Санаатаа гацаагаад байт юм уу? Яагаад энэ баринадмын тухай хуулийн нэр бүхий цорхоонуудаа засчих чаддгүй юм? Одоо юу гэдэг маазрах юм бол би ч гэсэн засчих гээд майныг яагаад улсын хурл дээр жоохон 76 дээр лоббитод алид олгоор конопын даруулаад наатаха батлууд атах гिचгэр. Ийм л хууль зүгээр тэр би тэр баринадмын тухай хуулийн хуулийг нэг бүрчлэн юм шичлээс над дээр байгаа миний файл. Ийм юм алдаатай юм байна. Энийг ингэж засах юм байна. Тэр дунд нь нөгөөбингийн залтууд байдаг. Аав хүүхдийг аалагчилж үзээд ялгууртай шийтгэл оноогод байдаг. Зарим нь жил өчөөд дараа жилд нь илэрсэн юм дээр 2 жил өгдөг ч юм уу. Зарим нь цолыг нь хураачаа, зарим нь цолыг хураадгүй ч юм уу. Тэгж ин ялгууртай шийтгэлтэй хандаж ирлээ шүү дээ сүүлийн 10 жил. Энэ бүхний алдаа завхарлууд чинь тэр хуулиас нь бас үүдэлтэй. Тэгээ барилдааны дүрмэн. Тэгээд энэ допингийн асуудал нь асар их хорнолт болсон. Монголын удмын санд юм сайхан ирчүүд, харахад нэг сайхан ирчүүд байгаад. Тэгээд үр удмаа үлдэн гэдэг чих шугал асуудал шүү. Ярил маш их нэрийн нэр юм байдаг. Тэгээд энэ допингийн асуудал яг уу зарим үзвчд бол ВАДА буюу олон улсын допингийн хэлэлцэж байгаа шүү. Одоо энэ Олимпийн 28 төрөл төр бол маш хараа хатуу хараа хяналтанд хяналтандаа байлгадаг ВАДА. А зарим хүмүүс надаас ус асууж байсан. Энэ үндэсний үхийн допингийн шийдвэрлэгийг яагаад юу ядгүй юм бэ шишрээ. ВАДА чи шийдэгдэхгүй юм уу? Гэхдээ тийм байхгүй шүү. Манайч дотроо энэ баринадмын комиссийн нэг шийдэгч айдтай юм чинь. Түүнээс биш ВАДА бол одоо юу гэдэг юм? Олон улсын Олимпиад ВАДА гэдэг бол манай үндэсний үхэ бол спорт гэж хүлээж шүрхгүй шүү. Энэ бол гадагшаа гардггүй нэг улсын баяр цэнгэл наадам юм аа л гэж байгаа. Түүнээс биш энэ чинь их спорт биш. Олон орны тамирчид хоорондоо ингэж тулалдаж тоглож барилдаж байгаа юм бол биш байхгүй. Тэдний тэгэхээр тэр допинг илэрсэн бүхчүүдийг бол тийм ВАДА мада шийдэгдэх учраас бас угаасаа шийдэгч боломжгүй хэрэггүй. Дотоод бид нэр шийдэж байгаа юм зөв. А гэхдээ энэ баринадмын хуулийн зорхон дээр л допингийн залтуудаа л засаал цааш нь явуучвал айтаахан болчихгүй л юм. Нарын твийн элчнээс халсан нарийн хурын шийгнээс сургасан Атч ногоон шинийс дэлгэрсэн үүх борооны фраас дурсан
Эмалын шимээс дэлгэрсэн бүр шимийн дээд шэгүүдэрийн жинхэнэ Монгол ёслол хүндэтгэлийн тэргүүн дээд сонголт шэгүүдэри. Үндэсний брэнд амин үнээр баялаг яд зурнараа бэлэг барьцгаая. Цаг шингэн сайхан шингэлээрээ. Урлан мандах нарнаас цог хиймэрийн элчийг авч уулдөн хөх тэнгэртэй хиймэрийн сүл дайдаатхай хотол олон ахан дүүс хуран цуглан золгож хувтай сайхан монголчуудад ад жаргал дүүрэн байна. Итгэд амттай идээ засахад өнгөтэй бамбуши нэрийн хийн боовыг дээдлэн мөргөж дээжлэн засая. Айлчлан золгох хүн бүртээр сэтгэлийн сайхан үгийг өрөөж азаа буурал элгэн садандаа эрүүл мэндийг бэлэглэе. Эрүүл мэндийг элгэн садандаа. Үндэсний брэнд амин үнээр баялаг яд зурнараа бэлэг барьцгаая. Цаг шингэн сайхан шингэлээрээ. За тэгвэл хоёулаа үндэсний үхэг төр орхиод. Манай шижрэг чинь бас нэг арьс бахараа мэдрэг үчигсэн нэг амар мэддэг нэг спорт бай. За тэр байж эхлээ. Тэрийг бас бол Тэвэстлүүд орсныхаа дараа зун юу яасан тийм ээ. Хөнгө атлетикийн дэлхийн аврагыг тайлбарлсан тий. 2000 онд Голланд уу? Берлин тулахгүй юу? Берлин үү? Хөнгөний дэлхийн аварга одоо 2 жил нэг удаа болдсон шүү дээ. За одоо шивэрээ. За Юу н хөнгө атлетик бол ер нь хатанхан спорт гэж ярддаг том төр шүү дээ гоё. Тэгээд 9 онд 2 жил нэг удаа болтом чи 9 11 13 гээ 3 жил одоо 3 дэлхийн арга дараа 3 дэлхийн аргыг бас тайлбарлаж гээсэн. Одоо ч тэр маань одоо тэрнээс хойш нэг хахтар тайлбарласангүй. Тэрүүн тав тэр миний яранд нэг халт гараад өнгөрсөн. Дэлхийн шигэн те дэлхийн комментатор тайлбарлагч нар гэдэг бол хөлбөмбөнд хөлбөмбөөрөө сагсан сагсараа бүхэн бөхөөрөө боксн боксороо ч гэдэг юм уу те. Дагандаг. Өөрөө энэ олон төрлүүд гэдэг чинь спорт гэдэг чинь амьдрал буцалдаг хасар том ертөнц. Тэгэхээр хүний энэ тархины багтаамж хүрхүүгүй үед дээр би бас сүлүүдэл эргэлздэг болчиход. Залуу хахт яг уу миний тарих сайн байна л гэж бодож ил явдаг байлаа. Одоо ингээд 30 гараад ирсэн чинь нэт энэ одоо юу болдог бол гэсэн шиг юм боддог болсон. Тэгэхээр тухайн нэг төрлөөр данганж ийж тэр төрөлдөө нэвтрхий байна л гэсэн. Тэгэхээр энэ дэлхийн шиг юм чинь харин бид нар бол Яг Монголын спортын сэтгүүлчтэй холбоо 1990 онд одоо нийгэм задраад байгуулагдсан тийм. Тэгээд яг эхэндээ мэдээж зэрэг чинь алдаа тоонотой бас уучраа мэдхгүй сайн нарийн ширима мэдхгүй явж исэн он жилүүд мэдээж байжлаа шүү дээ. 90 оноос хойш тийм чинь. Бидний хүүхд тухаас тэгэл одоо л нэг 2000 он гараад ерөөхдөө манай спортын сэтгүүлчийн хувьд бол тийм зөвшөөрөл за ингэж дагнах хэрэгтэй юм байна гэдгээ ерөөхдөө ойлгож эхэлсэн болов уу. Дагнахгүй болохгүй юм байна. Юм өсчих болдгүй юм байна. Энд чи өөрөө маш олон дотор олон төрөлтэй юм агу спортын төрлүүд учраас дагнах л хэвээр. Яг үгүй хөнгөний дэлхийн арга 3 дэлхийн арга тайлбарласан. Хөнгө атлетик бол үнэхээр гоё спорт. Үнэхээр одоо ч гэсэн би нэг бодtiin даа надад нэг завшаан тохиовол би нэг хөнгөний дэлхийн аргыг нэг ард түмэндээ нэг тайлбарлаж үзүүлэн дээ гэж. Нэг тийм нэг танд нэг бас нэг өөр чин нэг тайлбарлахгүй утгаар бас нэг ам хил нэг эвэлдэг өдөр гэж байдаг шүү дээ. Санаасаа ярьж гал, санаасаа л ундарч гал. Ингээл гэртээ зүгээр ингээд телевиз хараад спортын төрлөө ингээл чимээгүй хараад байж хахад би тайлбарласан бол энэ нэг ингээд хэлэн дээ. Би энэ дэр нэг яг ийм момент тагшин дэр ингээх хэвээр одоо ийм юм ин дутаа дандаач гэдэг юм. Өөрөөр хэлэхэд дотор нэг тийм юм бодогдно. Тэр намайг яхаа одоо сүүлийн хүмүүс чөлөөч удаа л гэж байгаа шүү дээ. Тэгэхээр яг хөнгөний дэлхийн аврагыг дахиад нэг боломж болтол нэг сайхан артмдаа нэг тайлбарлаж зүүлэндээ л гэсэн тийм нэг гээгэн бодолтой. Хөнгөний дэлхийн аврагын шалгаруулах тэмцээний тэр олон төрөлтийн тэр олон өмнөх рекорд амжилттай одоогийн тамирчид за одоогийн тамирчдыг ч яг дүүрч одоо интернетээс харчих гэж бодъё. Тэр олон хууччууд энтрийг мэдж гин гэдэг бол нэр энэ бол бас тоглоом биш шүү дээ. Гэвь одоо тэгээд би мэдээж бүх юмыг мэдэхгүй шүү дээ. Бүгдийг мэднэ гэж байхгүй. Тийм өнгөний бүх тамирчдыг нь мэднэ гэж байна. Гэтэ яг нөгөө одоо бодоод тахад бид нэр бас нэг найз утгаа бас ярилцчихэл байсан юм юу гэхээр
нөгөө одоо Батсан яан анжид одоо энэ твдэр бэлгүүн бидэд те. Энэ олимпиадад ажиллаж байсан төлөв сүлмийн хосооч гэдэг юм уу. Ялалт гэдгээл одоо эдрээ энэ төр гэл. Бидний 90 оны баг нас бас их гоё байж. Аацтай биш яа гэхээр. Тэр үед бидний шиг одоо нэм сошиал байгаад байхгүй. Тэ? Одоо бол энэ Facebook гэдэг чинь хэрэгтэй мэдээлэлээс илүүтэйгээр хэрэггүй хогн мэдээлэлээр дүүртсэн ертөнцийн. Ажлын гард садаа тэ. Одооний хүүхдүүд бол одоо аав ээж нь маш сайн хараа хяналттай байхгүй бол хичээлээ хийхгүй, гэрийн даалгавраа хийхгүй, утас гүлийг ширтэл, янз бүрийн тоглоом тоглоод эсвэл сошиал руу ширтэл утсаа маажаас уучиж шээ. Бидний үед бол 90 оны баг нас тийм байсан гоо. А бидний яг төрөний миний хэлдэг энэ сэтгүүлч тайлбарлагч нар залуучууд бид нэр юугаар хүмүүдсэн бэ гэхээр 1995 оны 4 сарын 22-нд гарсан 5 сар гэж Монголын спортын төв хэвлэл байсан. 5 сар сонд бол одоо манай энэ дэдвийн хит ах нар ажилладаг байсан. Сайхан сайхан бичдэг. Сонины сэтгүүл зүгдэж бас тустаа штэ. Бичдэг хүн гэдэг нэг тустаа. Тайлбарладаг ярддаг хүн гэж нэг тустаа. Гой гой бичдэг. Тэрнээс ерөөсөө одоо энэ миний энэ ойлгоод өөрөө хэмжээнд мэдрээд байгаа энэ спортын бас энэ бүх сөрүүд чинь би тэр 5 сар сонгоо бас олж авсан. Тэр гараа 7 ногт нэг удаа гардаг, 5 гарагт гардаг. Сүүлрүүгээ 7-оноос 2 болсон. Тэ? Диси хатан хүлээдэг. Бүгдийг 8 нүрэг нэг үсэг гээлгүй би бүгдийг болон дохоо юутай тань юм шүү. Тийм донтой. Тэгжи тэр нөгөө өмч нөгөө дуртай төчтэй, дургуй төчхөө. Тэгэхэр нөгөөс автоматар зүйлсээ шууд юм норж ирчихдэг. Тэгэл нөгөө янз бүрийн Оросын сувг, дугуйчны кабел гэж байсангүй шүү дээ. Одоо биш энэ вишний скай мэдээ гэж байх биш. Нөгөө олдсон хэдэн сувгууд дээр гарсан спорт юмнуудаа бүгдийг өцөж чал хэрэгсэл. Тэгэлх байх. Тий, тэгэл над бол 95-аас 2005 оны 10 жилийн үндсэндээ яг тийм юм да. 10 жилийн 5 сар сонны дугаар байсан. 10 жилийн 5 сар сонны нэг өдрийн чурга дугаарыг алгасаж үзээгүй дээ. Бүгдийг нь гэрте цуглуулад цуглуулдаг байлаа. Одоо ч байхгүйсэн. Тэгээд 2005 онсоо ширхэгтөө жохон левел төвшээ ахаад ирэхин цагт яг нь шууд хэлэхэд бол манай 5 сар сон бас ялгаагүй л дээ. Бас тодорхой хэмжээнд уналтанд орсон. Гологодод эхлэхгүй юу. Манай мэдтэй гологодож эхлээд бод нийтлийн бодлогон ч усж байгаа алдагдсан баг. Гологодож эхлээд өөр юм нас юм хөгжөөд ирэхч өөр юм нас мэдээлээ. Хаагаад эхэлж байна. Тэгээд тийм бага насны тийм хүүхэд насанд байсан учраас тийм үнцэнтэй ховрхон мэдээлэл олж унш гарч одоо энэ бүхний төрлүүд, тулааны төрлүүд, хөнгө атлетикч гэдэг юм уу, сакс үлэмж гэдэг юм уу те. Тэр бүгдийг чинь тэр юм учрал хүүхэд бах юм. Нөгөө жоохон хүүхдийн ой тогтол сайн байдаг гэж ярьдаг шүү дээ. Яг л тэр л бах. Ер нь л одоо ингээд бодход бол яг л тэрүүгээр л сүрэн их бидний үеийн одоо энэ тайлбарлаж байгаа Монголын спортын сэтгүүл зүг авч явж байгаа нэр бүхий эдний хэдэн тайлбарлагч залуус 80 он төрсэн залуучууд за тэгээд таа байна. Та чугаасаа хор юм ховор цагт одоо бас л тэр дүндэл хүлэмжтэй донтч явсан. Тэмс сүрэн бидний сүр их зүг тавьчихсан юм да. Түнс одоо бол сатаарах их болчиход шүү дээ. Хэрэгтэй шин сошиал маш янз бүрийн юмнууд их гарц учраас одоо бол хүүхд тухайн нэг хүүхд нэг юмда тэгж дурлаж хүчээ өгж зүрх сэтгэлээ зориулж донтож чадахгүй юу гэдэг чинь бас сайн болчиход. Маш зөв. Альва нэг юмд нөгөө хоёргүй сэтгэлээр хандчиж тууштай байж ийж амжилт гаргадаг гэж ярьдаг шүү дээ. Одоо болохоор юм юм руу жоохон гээлс өсчээл үндсэн зорилгоо ойлгоогүй ч байдığım уу те. Эсвэл одоо таргийн буруу угаах хүмүүс ч байдаг ч юм уу юу гэдэг. Гэр бүлийн мөжл тасарч хул л да. Тэрнээс шалтгаалж л одоо төлбөртэй байна гэж юм байна дэ шүү те. 1951 оноос үүсэлтэй бүхэн шилдэг баралдааны эрэгтэйчүүдийн 49 удаагийн дэлхийн аварга шалгалт тэмцээний 61 кг жингийн хүрэл медалийн төлөө баралдаан манай олон улсын хэмжээний мастер Авгу дагтэн Power Plus компанийн тамирчин оргилын түмэн билгийн төвшин тулаг бүгд гараад ирсэн. За түүний өрсөлдөгч Гүржин Бека Лонтазэг харуулж байна. За тэгвэл шичрэгийнхэн одоо бүр бас их сайн мэддэг нэг спортын төрөл рүү оруулаа. За Хөлөмбөг. Барса. Барса яаж вэ? Ямар хуу энэ чадвар чинь? Өглөө усаад шүүгээ онгоолоход Барса гэж ерсэг өмсчтэй юм уу гэсэн. Тийм үү. Э фотогт хат тахын цаас энийг өмсчих. Гараад ирлээ. За. Тий одоо хүүхд тухасаал чи нөгөө яг л нөгөө там зэрэг сонь өмсчихсэн шүү дээ тий. Аа. Өмсчихсөөл телевизийн Орос Монголын сувгууд толж үзчихсэн юм чи. За. Тоглолтууд үздэг. Би дөрөвсөн ш бидний үеийн хороолын хүүхдүүд бол хүлэн бөхөхөөс илүүтэйгээр байрныхаа гадаа сагсан дээр л өмчдөг байсан. NBA үздэг.
тий нэгэл хүлэмж гэхээр нэг аргуудын лиг ярьдаг. За 4 жилийн үед тоглоход дэлхийн евро байх юм бол тэгэл тэр чигээр л ер нь шуурдаг байлаа шүү дээ. Ялангуяа 2002 онд нөгөө цагийн зүрх байхгүй Японоос нөхс ус үл мөлий аргач бол маш таатай. Монголын хувьд бол таатай нас үл. Гэхдээ миний яг анх телевизээр үзсэн зүйл бол Франц ирнэ. Франц тосон дэлхийн аргач бол тэмцээн анх үзэж байсан. Ийм төвхтэй анхны үзсэн дэлхийн арга бол маш тийм гой санагддаг. Тэгэл тамсраас өнчин бүр Франц 98 зориулж тусгаа дугаарууд дэлхийн аврагын тусгаа дугаарууд гэж зөвхөн хүлэмжийн талаар бичдэг тийм дугаарууд гаргадаг байсан. Тэрийг нэг бүршлэн уншдаг. Тэгж ил одоо тэгээд хүүхд байхын нэг Холланд, Нидерланд, Орсоор Голланд гэж шүү дээ. Дэлхийн 3 мөнгө медальт Голландыгаа дэмжинэ. За. Гой санагддаг олбар шаруудаг. 70-78 дэлхийн мөнгөтэй юм байна гэл. Бид нэр яагаад дэлхийн аврагт одоолт төрүүлж чадаагүй юм бэ гэл. Тэгэл 98 он ч юм өдрөд үлдсэн шүү дээ. Хол явсан байгаа зүс тухайн үед л хол шүү дээ. Тийм шүү дээ. 11-ээр үжиж байгаа шүү дээ. Барьцэл зөхөд. Тэгэл гой санагдал Холландын тамирчдын нэрэнд хүртэл нэг л саана уянгалаг те. Гурван юунаас одоо вампирс гэдэг юм уу те. Ингээл гой сонсогд бол чихэнд их наалтац та. Тэгэ тоглолт нь ч тоотлын хөлбөмбөгий гаргаж гисэн гэл те. Их гой санагдал. Тэгэл Чехшоогийн төвшөнд Холланд гэсэн чинь клубийн төвшөнд нөгөө Холландын тоглогч сэр чинь Барса руу явсан шүү дээ. Тэгсэн. Тэ? Яг тийм байхгүй юу? Барселонад их тоглож байсан. Тэгэл Барселоны клубийн мэдээж хүүхдэл болсан нөгөө энэ Жерсийн таалагдахгүй юу? Барселоны өмсгөл нь өнгө мөнгөн ямар гоё өмсгөлтэй баг вэ гээл. Тэгэл түүхийг үнсэн чинь амар. Оо, Реал шууд үзе ядчих. Эцэг оны үлгэтэй хүүхдтэй хүүгийг би чамаа сахах суулсан шүү. Ер нь бол тийм юм шүү дээ. Юу ягаал одоо ч юм хүүхдээ тэрвээ одоо хүлэмж дөнгөж сонирч эхэлж байгаа хүүхдэд Барса Реалын хоёулынгийн түүгийг уншчих юм бол цаа чи алийг сонгох вэ? Олон хүүхэд Барса сонгоно шүү. Яг үндэ бол тийм эсвэл одоо ч хүүхдүүдэд яг тийм л багхгүй. Тэгээд Ривалдо гэдэг тоглогч. За би ч өөрөө солгоо Ривалдо гэж солгоод байна шүү. Ганган юм аа. Ямар гоё юм бэ? Барса дагаа шүү. Роналдо ч байсан. Бразилийн ч бас үе үеийн томчууд нь гарцаа авахгүй Барселонад ирд байсан шүү дээ. Тэгэл Ривалдог харчаал. Тэ мөн ч гоё өрмөц юм даа. Бусдаасаа сондго харагдаал. Тэгэл нөгөө оо агуу Роналдиньо гавча. Хөө Рон ирээл оо мандан мадарлаа. Тэгэл нөгөө гоё юмчууд тэгэл. Тэгэл одоо бас хацтай бид нэр одоо тэгэ Пеп Гвардиола ирээл одоо дэлхийн энэ цагийн хамгийн шилдэг талчилж гэдэг одоо болтол харуулж байна шүү дээ. 10 жил дэлхийд коучивд бол Пеп бол ноёлж байна. Пеп ир үед одоо Барселоно яг үндэ бол Барселоно 8 онд Европ авт төрүүлээл Испан 8 онд Европ авт төрүүлээл 10 онд дэлхийн авт төрүүлээл 12 онд дахиад Европ Испан төрүүлээл энэ бүгд чинь ялагч армадаа л гэдэг энэ бүгд чинь Барселоногийн хундаамн дээр 3 том тэмцээн 2 евро 1 дэлхий дараалал төрүүлсэн. Мөн 70-80 оноос бол Испан азгуутсан л гэж мөнхийн азгууч гэж юу аахгүй нөгөө Английг мөнхийн азгууч Английн фанатууд гэдэг чинь тэр бол биш байхгүй мөнхийн азгуу юм гэж хэзээч байхгүй дандаа азгуут нь хэзээч байхгүй уур чадвар юм юмний жоохон юм дутаал хожигч байгаа одоо шинэ Англи эдний олон жил дэлхийн евроод мултарч ирсэн шалтгаан хэзээч тэр бол мөнхийн азгуу биш байхгүй энийг одоо улсууд нь Английн фанатууд нь ойлгодог байлгүй тэгэл Барсагийн сөрөн дэр Испан тэгж төрүүлсэн та сандгаагүй юу Би ч одоо анх 12 он ТВ-сд тойлоо. Би хөтөлтэйгээл та тайлбарлал, Европ яруу тайлбарлал Украин пошид болсон. Тэгээ би шүү Украинд явсан шүү дээ. Донбасарын араа Донецк руу очиод, Киевд очиж. Сүүлийн дөрвөөр нь яваад гис. Тэ Испани, Италиг дөрөвтэйгээр Европ яруугийн финалд Киевийн Олимпийн зэнгэлдэд юу хожоол тэр чигэд Барсагийн тоглогчтой би хараад байж шээ. Яг мөн тухайн ТВ-с чинь Албиосоор, Албиос эрэгтэйгээр дамжиж ирсэн учраас би Албиосныхоо мандаттайгаа, инженертэйгээ зурглаачтайгаа яг Кимин Олимпийн зэнгэлдгийн сэтгүүлчтэй хэсэг сууж байгаа шүү дээ. Хажууд тэгэл ороо орны тайлбар гоё юм байлээ. Ороо орны тайлбарлагчтай мөр зэрэгцээл яг тухайн орныхоо хэлээр чихвчээ зүгэл тайлбарлаж байгаа байхгүй юу. А би өөрөө хөлбөмбөгийн тайлбарлагч биш ч гэсэн одоо шин за Батсиа байсан бол Балжины мах маань байсан бол бас эдгэр шиг ингээд суугаа тайлбарлах юм бол бас гоё байх юм байна да. Яг уур амьсгал. А тэгэд би нэг юм мэдэрсэн нь 14 наах би Лос Анжелес руу очиж бүхэнчлээ төрөлтэй дэлхийн арга газар дээр нүцсэн. Тэр нь тэгээд 14 онд Facebook-ор бас лайв хийсэн шууд. Тэг ил дэвжэнээс хамгийн өөр. Одоо юус энэ үхэн зайтай. 16 он дахиад би Лос Анжелес очиж бас чүлэг тэнхээ авлаа хийж гэсэн. Тэгэд юу мэдэрдгүй ихэр. За та бид нар бол одоо нэг тусдаа өрөөнд чимиг өрөөнд суугаад утсаа хагаад чихвчээ зүгээд микрофонтой урдаа нэг дэлгэцтэй тайлбар хийдэг тийм үү? Хөлбөмбөг нь байна уу? Бүх нь байна уу? Тайлбар хийж байгаа. Зөвхөн дэлгэцээр харж байгаа юм тайлбарлаж байгаа шүү дээ.
ордонд очиж тайлбарлах гэдэг бол ордны өрөөнд суулгаад тэр чигт мэдэрнэ гэсэн. А дээрэс нь тэр талбайтай эсвэл тэр дэвжээтэй ерөөсөө л нэг шууд харьцах уу? 10 20 метрийн цайд байгаа юм шиг. Тэгэхээр тайлбар бүр илүү амттай гоё болдог. Шаал уу мэдрэмжтэй юм ч гэсэн хүн мэдрэмж ахт юм билээ. Би урд нь телевизэрд энэ яг ийм юм байна шүү. Урд нь би телевизэр тайлбарлахад аргачгүй байж тээ тэр чи яг хөвгний бурууч гэж бас юу баг. Телевизэрээ харж байгаа юм бол тайлбарж мэдэрч байгаа юм чи. А газар дээр нь очоод үзэхээр нэг ийм тайлбар ус байна. Тэгээ яг ийм мэдрэмж юм байт юм байна шүү. Илүү арай. А тэгтээ яг газар дээр нь очоод тухайн орн дотроос ус тайлбар бас юу ус тал энэ бас байж л байгаа л да тийм. Ярил нилээл юм байт юм чи. Тим юм бас мэдэрч гисэн. Тэгээд 12 онд Олимпийн зэглэлтэд тэгж нэг үзчихлээ. Тэ хүлэн бөг болно. Тэгэхээр хүн бол төрснийг бас Европ яваргын финал үзтэн байжээ л гэж. Наадчс надад нэг сонирхолгүй байна. Гүүг. Барсар ял хоёрыг нөдлийн өвж үзсэн чинь л их сонирхолтой байгаад байна. За энийг хоёулаа нэг юус нэг ганцхан минутанд яриад тэгээд хоёулаа нэвтрүүлгийн өндөрлө. Нөдлөн Барсар ялыг үзсэн. Эл классик. Энэ одоо тэгээд нэг сонгож үзхийн шалтгаан. Тийм тэгээд Европ яваргын хүлэн бөг яваргын үзчихэд дараа нь Америкт нэг жилийн хэр орчихоо Gold State жилийн дэлхийн зам руу очиход Gold State Los Angeles Clippers үзсэн. Бас NBA үзсэн. Хүүхд тох юм өрөдлөл билүүлэл яваад байгаа шүү дээ. Ер нь бол нэг спортын сэтгүүлч тайлбарлагч болсон их гэдэг. Далимар нь л тэгэл. Тэгээд нодлон 5 сарын 8-нд Каталоны нийслэл Барселона орсон доо. За. Тийм тэгээд очиод нэг Пошид амьдардаг ахтайгаа хоёр талаас уулзаад тэр их маань бас Барселоны багасаа дэмтсэн. Хүүхд тох юм өрөдлөл юм чинь. Тэгээд Классико. Камп Ноу бол Европын хамгийн том цэглэлт гэжтэй 90,000 гүнээ. Яг тэр өдөр бол 97,930 гэсэн байгаа том лэгсэн дээр гарч ирсэн. Цагийн өмнө Камп Ноугийн гадаа очивол тэр чи фэн зам юм чи тойрол улаан пива Камп Ноугийн фанатууд барьчихсан. Тэр дунд нэг ганц хоёр одоо тэнэгч их юм уу? Ганц хоёр хон реалын жирсэт хүмүүс юм чи. Тэд нэг нөгөөдөл муухан хараал. Тогт ууран цогт орцсон. Тэгэл 30 минутын өмнө цэглэлт рүүгээ явж ороод их орхоо үтсэн. Эрнесто Вальверде Зинедин Зидан 20-р метрийн зайтай мод харагчаасан. Нэг 500 евроогоор билет авсан бас азтай болцсон гэх юм уу? Тохирцсан байсан л та явахаас өмнө. Гишүүнчлийн карттай байдаг шүү дээ. Тий. Тэгээд нөгөө Барселоны хотын иргэд чинь багийнхаа бүхэн жилийн картны карт авчдаг байхгүй мөнгөний төлөөд. Тэгээд яг тэр картараа намайг нэг хоёр каталон хүн оруулсан шүү. Тэр ахтаа маань цог. Тохироод за ер нь явахаас өмнө тохирцсан байсан. Холоос ирж байгаа юм байна да. Хаа усн нөгөөтөөс ирж байгаа юм байна. Бид нар бол энэ хотын унгын иргэд те. Ангал жил болгон тоглолт багийнхан тоглолтыг амралтын өдөр болгонд багийнхан тойргийн тоглолтуудыг лигийн тойргийн тоглолтуудыг үзчих юм чи. Энэ удаад бол яч тоо эртний хүчё гэ 500 евро гөрөөд ороод их урдаас гоё үтсэн. За наадтай энэ жигүүд одоо нэг энэ 28-нд Серхио Робертоо бид нар бас гоё хүн байна. Манай Барселонагийн. За Месси. За заатын жигүүд тэн Жорди Алба байгаа. За энэ бол Дон Андерсен эсвэл Сүлчин. Олон мөрөөдөлч ер нь тэгэл цуураал ерөөсөө биелэл яваад байгаа юм байна. Өнөөдөр ахыгаа урилгыг аваад ирсэн дүүдээ бол тэ ер нь их баярлалаа. За одоо тэгээд ахна. Гарын бэлгээ бас дөрмийн дахуу гарын бэлэг гардуулна. Шууд. За энэ UFC группийн био чацаргын жүс байж байна. За энийг бол одоо дотор 3 ширхэг байгаа. За баярлалаа. Аа манай нэг төрлийн анхнаасны үеинд итгэж хамтран ажиллагчаар ажилласан мон сүнсийн бол одоо цэник байна. Цагаан сараар одоо иймэрхүү цэнийг бол дархлаа гинөө. Тэгээ дархлаа сайжруулах цэник. Аа сайхан. Цэник дотор бол одоо олон янз байгаа. Тэ. Дархлаа сайжруулах алтан гагнууртаа гээл ерөндөг янз янзын байгаа дөө. За ингээд эдэний дэж шигүүд ирэй. Ахта дэрийг аваад өгдөө. Тэ. Эдэний дэж шигүүд ирэй. Энэ архийг бол одоо энэ савн хийж ээжд нь өгнөө. Ээжийнх нь би тэнхээ сайн биз дээ. Сайн ээж маань сайн. Аа яг үнэ. За ингээд ээждээ энийг бол хаяа таны тайлбарыг сонсоол ээж. Тэ. За ээжтэй. Аа баярлалаа. Та нэрмэл юм байна те. Нэрмэл. Цагаан сарын ширээн дээр бол одоо ингээд ээжиг энэ хайрцаг нь энэ үеж байна. За тэгээд ингээд ярилцлага бол одоо сайхан явж өндөрлөлөө. Тэ. Хошин шог. Тэр өнгөрсөн намар одоо янз явсан тий хошин шог. Эфемрэ дугаар батлаг хэрэглэгч битэрэл их зүрэлээ.
гэсэн. Тэгэхээр маань энэ ажилч чич одоо хошин шогийнх нэг хоолтон залгууллаа гэдэг. Хоолтон залгуулсан салбарч тэр мөөжгөл өрөөс чамайг сайн судалсан байлээ. Сайн ч явсан л да. Тэр 16 оны олимпиадаар гарсан үзүүлбэр штэ. Зөв зөв зөв. Тэр эмос продакшн гэдэг нь мөөжг өөрөө надаас зөвшөөрөл авсан. Ингэж аа чамд өрөөж байгаа шүгшөө. Өрлөг үгээ найз нөхдөг ирж үзээч гэсэн. Тэгээд тэр нь тухайн үед тоглогдчиход 2 жилийн дараас 18 оны намар сошиалар цацгаж байгаа юм тэр л дээ. Оо тэгээд ер нь сошиалар цацгаж 16 оны намар нь анх зүрэ чаад тэгээд зүгээр тоглогдчиход дараа нь одоо сайн нэг хандлт авахын тулд яасан нэг тим гаргаад 2 жилийн дараа сошиалар цацгаж байгаа юм тэр дээ. Зөв зөв. Тэ. Классик ярэтэ юм аа. За. Гамбо хоцорч яваа. Манай гамбо хоцорч яваа. Дөрмийн дага 2 тургуултай. Дөрмийн дага 2 тургуултай. Дөрмийн дага тургуултай. Цаг байгаа. Одоо санаачлаг гартаа бод ажиллана. Шууд 2 хоног дараад бод авна. Ингээд гой тургуул зүгтэг. Аяа. Явж гүөх юм аа. 2 татсан, туссан, тулаад огсон. Дөрмийн дага огно. Эм бүрч ямар ч уугч ингэж огно. Огсон. Огнёо яах вэ? Дөө. Жаргад энэ таргал та. Юу торгуул? Агаад шүү дээ, таргал та. Ийм огт байдаг шүү дээ. Шүүлэгээр таргах шүү дээ. Ингэж огдсон шүү дээ. Таргах шүү дээ. Ямар ч бөмбөр ч хөөгч хоёр хундаг уугуул ингэж огно шүү дээ. Тийм шүү. Таргал та огдсон шүү дээ. Юу торгуул ирээд байгаа юм? Шууд. Болиг байлаа. Шудраг байлаа. Юу энэ гэдэг юм бэ? Хэн ч үгүй шүү дээ. Яаж болох юм бэ? Шудраг бай. Зээ ингэ Өнөөдөр тэ өдөр нэвтрүүлэг энэ өрөөд бол өндөрлөж байна. Өнөөдрийн зочин бөмбөрцгийн мөхтөлбөрлөгч Шижир Бат байлаа. Та бүхэндээ бидэнтэй хамт байсанд нь талархаж байна. Нэг л мэдхий жилиг тойрно. Намр намраарансан холсох. Тэгээ багийн өдрөө дурслаа. Наслах тусмаа сэтгэл зөөлж. Ostingi mi go uchtek podlo